Японы хэр цайн прожект зүрх судасны эмгэг согогын нарийн мэрэгчлийн эмчнэр энэ сарын 1-ээс 7-ны хооронд манай улсад ажиллана. Зүрх хамгаалах төсөл Монгол улсад 2001 оноос эхлэн хэрэгжсэн юм. Товчхондоо зүрхний хоёр төрлийн мэс ажилбарыг Японы эмч мэрэгжилтэнгүүд үн төлбөргүйгээр хийдэг юм. Артерийн битүүрээгүй цорго болоод уушигны артерийн нарийнсэл гэсэн онштой гажгийг эмчлэх мэс ажилбарыг хүүхдүүдэд хийж байна. Яг одоо бидний эмчилгээ хийсэн хүүхдүүд ихээр 400 орчим болдог. Энд одоо өнөөсөө бас яг нэмээд катетер эмчилгээ, зүрх сэтгүүлт гаргаар эмчилгээ хийдэг маань. Энэ маань маргааш одоо манай хүүхдүүд төлөвлөгөөд хүүхдүүд орохоор 500 хүүхд маань эмчилэгдэнэ. Монгол эмчнэрийн маань хувьд ихээр яг харахан бас яг одоо хүүхдийн зүрх сэтгүүлт гаргаар энэ хүүхдийн катетер эмчилгээг хийхдээ жоохон бас сайн одоо сур тасал болоогүй байгаа. Гэхдээ мэдээж энэ маань ихлээр катетер онцлогоо их сайн хийдэг болж ийж катетер эмчилгээг хийдэг болно. Удахгүй Монголын эмчнэр маань ч гэсэн ур чадварын дэвшлээд асуудалгүйгээр одоо хүүхдүүдэд эмчилдэг болох цаг хурдан удахгүй ирнэ гэж итгэж байна. Улсын дадич ирүүлсэн одоо. Алтан гартаа эмчнэр холоос Монгол хүүхдүүдийг химэн зорж ирж нийтдээ өнөөдрийн байдлаар 4000 гаруй үзлэг хийж 500 хүүхдийн зүрхийг эрүүл болгожээ. Тухайлбал Дорнод аймгийн Харьяалтай Анар хүү ээжэс төрхтөө зүрхний судасны байрлал буруу мөн зүрх нь хоёр цорхотой гэсэн онштой байсан байна. Мис цаслын нийт өртөг тухайн үедээ 315 сая төгрөг болж байжээ. Өнөөдөр Анар хүү 3 нас 2 сартай биеийн байдал онцсан байна. 12 оныхоо 6 сарын 6-нд хаглаанд орсон маш амжилттай болсон. Тэгээ Монголд байх Японд анх удаагаа хийгдсэн хаглаа. Тэгээ миний хүүгийн биеийн байдал одоогор бол маш сайн өнөөдөр үзүүлсэн сэтгэл гайхалтай сайн болсон. Тэгээд Herzen Poachers багийнхаа хамт олон болон эмчнэртэй маш их баярлаж явдгаа дахин дахин хэлье. Төслөөс бүрэн дажсан. Одоо биеийн байдал бол маш сайн байгаа. Би бүр өмнө нь маш их зовиртой байдгсан. Жохон явахаар амьсгал авцаал. Тэгэл хамрын цоож одоо бол өөрөө сайхан болсон. Тэгээд намайг сайхан эрүүл сарвал болгож өгсөн энэ сайхан эмчнэртээ маш их баярлалаа гэж хэлмээр байна. Манайх дээр хоёр төрлийн зүрхний мэс ажилбарыг гүйцэтгэх боломжгүй тоног төхөөрөмжийн дутагдaltaй байдалтай байдаг. Японы эмчнэрийн баг Монголд ажиллаж байх хугацааны зардлыг улсын хурлын гишүүн батуулга гаргадаг байна. Зүрхний гажигтай хүүхдүүдийн л дээр мэс засал одоо үнэн төлбөр нь өндөр учраас хийж чаддгүй гэр бүлүүдэд л хийж өгдөг юм байна лээ. Ерөнхийдөө 4000 гаруй хүүхдэд үзлэг хийгээд энэ удаадаа 500-аар хүүхдэд одоо үйлчлэг үзүүлэх юм. Тус байгууллагын эмчилгээний багийнхан их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв зүрх судасны тасгийн эмчнэрийн хяналтанд байгаа өвчнүүдэд эмчилгээг явуулдаг Японы зүрх хамгаалах төсөл төрийн бус байгууллагынтай хамтраад зүрхний төрөлхийн гажигтай хүүхдүүдэд сүүлийн 5 жилийн хугацаанд төслийг хэрэгжүүлж байгаа. Японы эмчнэр жил бүрийн 5-7 сард Монголд ирж үн төлбөргүй үзлэг онцлогоо хийдэг. 2015 оны энэ хаврын үзлэг эмчилгээ товн гарсан. Улаанбаатар хотод эмчилгээний баг 5-р сарын 1-ээс 7-ны хооронд ажиллах төлөвлөгөөтэй иржээ.